Сайн мэдсэн хүнд үзэгчтэй тодруулах ярилцлага үзэгчтэй бүхэндээ хүрч байна. Тэгэхээр манай өнөөдрийн дугаарт Тэргэнцэртэй иргэдийн холбоо төрийн бас байгууллагын эмэгтэйчүүдийн бүлгийн ахлагч Отгонтын оролцож байна. Ингээд таны өнөөдрийн мэдээ өргөе. За баярлалаа. Та бүхэндээ бас энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр хөгжлийн бэрхшээлтэй охид эмэгтэйчүүдийн эрх эсээ бичлэгийн уралдаан ерөөхдөө зарлагдаад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ уралдааны зарлах бас үндэслэл нь одоо бас юу юм бэ? За хөгжлийн бэрхшээлтэй охид эмэгтэйчүүдийн эрх гэдэг эсээ бичлэгийн уралдааныг нийт тархуул аймгийнхаа оюутан залуучуудын дунд зарлж байгаа. За энэ уралдааныг ягаад зарлахаар болсон бэ гэхээр хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйчүүдийг дэмжих бүлгүүдийг чадваржуулах төсөл гэдэг олон улсын байгууллагатай энэ төслийг хэрэгжүүлээд дөрөвдөг жилдээ явж байгаа. Аа тэгээ энэ төсөл маань болохоор орон нутгийн 5 аймаг Улаанбаатар хотод 4 бүлэг гээд нийтдээ 9 бүлгийн дунд ингээ хэрэгжиж байгаа. Тэгээ энэ бүлгүүдийнхаа дунд ингээ нэгдсэн журмаар ингээ зохион байгуулах гэж байгаа юм үйл ажиллагаа байгаа. Зорилго нь одоо бас юунд оршиж байна те? Хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйчүүд гэхээр ихэвчлэн нөгөө хүний асаргаанд байдаг те. Тэгээд тэргэнцэртэй хүн төлбөрийн саадчлалтаа гэдэг ийм эмэгтэйчүүд маань байдаг. Тэгээд яг нөгөө нийгмийн оролцоо, нийгмийн харилцаанд орох гэхээр энэ эмэгтэйчүүд маань заавал хин нэгэнтэй ингээд харилцаанд орох болчиход байгаа. Тийм болохоор нөгөө тухайн хүний өсөх дэвжих тэр юу нэгэд хаагдмал болоод байгаа. Тэгээд энэ талар ер нь манай орон нутгийн оюутан залуучууд ямар одоо бодолтой байдгийг эдгээр хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйчүүдийн эрхийг ер нь бусад хүмүүст ойлгуулах зорилгоор л хийгдэж байгаа. Тэгэхээр хамрах хүрээ нь ерөөхдөө оюутан залуучууд руу чиглэсэн гэж ойлгож болох уу тий? Ахаа, ер нь бол хамрах хүрээ нь Тархуул аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуудаг ихтэй сургууль, коллежуудын оюутан залуучууд бол бүгд хамрагдах. Тэгэхээр Тархуул аймгийн хэмжээнд бас тэргэнцэртэй иргэдийн холбоонд төрөмс байгуулалт бүртгэлтэй хичнээн иргэд ерөнхийдөө бид юм бол за тэр дотроос бас эмэгтэйчүүд нь хэдэн хувь эзэлдэг юм бэ? Тархуул аймгийн хэмжээнд бол нийтдээ 4700 гаруй хөгжлийн бэрхшээлтэй иргэд байдаг гэж байгаа. За тэднээс 1282 нь бол эмэгтэйчүүд, тэдний тэгээд 200 гар нь бол тэргэнцэртэй иргэд ер нь бол байдаг. За тэгээд тэр тэргэнцэртэй иргэд маань хүнд хөнгөн саадчлалттай гээд ингээд маш бас дотор ингээд айгүй олон төрлөөр бол байж тэр та. Тэгээд эдгээр иргэд маань болохоор за яг хөнгөн нь бол хаяада нэг гэрээсээ гарчин хүн төлбөрийн хүмүүс эмэгтэйчүүд маань бол яг заавал хин нэгний тусламжтайгаар ингээд гарах шаардлагатай болчиход байгаа болохоор тэдний эрх маань аюу ингээд таагдмал болчиход байгаа болохоор энэ талаараа л олон нийтэд бас зөв хандлага ойлголтыг өгөх. Тэгээд цаашлаад орон нутгийн маань альч байгууллагын нөгөө хүртээмжтэй тэргэнцэртэй хүмүүс орж гарах тэр хүн төлбөрийн саадчлалтай хүмүүс маань өөрсдөө нэг хаяа нэг гарчих тийм орчин нөхцөл бүрдчүүл ер нь боломжтой л болох гэдэг юм тийм. За тэгэхээр эсээ бичлэгийн уралдаанд минь тавигдах бас шаардлага гэж байгаа хэл та. Тэгэхээр яг ямар ямар одоо шаардлагуудыг гасан байх хэвээр байна. Энэ уралдаанд оролцож байгаа иргэд маань. Тийм. Эсээ бичлэгийн маань юу нь болохоор өөрөө хөгжлийн бэрхшээлтэй охид эмэгтэйчүүдийн эрх гэсэн сэдвтэй байгаа. За яг энэ сэдвийнхээ үрээн хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйчүүдийн эрхийн талаар л ер нь оюутан залуучууд маань юу бодож явдгүй, юу хиймээр вэ те цаашдаа тэр зөвлөлүүдийгээ тусгаад өгвөл юу та тэгээ энэ удирдамж дээр бол бүгд төр ингээд тусгагдсан байгаа. Тэгээд бүх ихтэй сургуулиудынхаа удирдлагуудад ер нь бол алтан бичгийг дамжуулсан байгаа тийм. Хугацааны хувьд бас ямар байгаа бэ? Хиднээс хидний хооронд одоо илтгэлмээ хүлээж авах юм, шалгаруулалт нь хийзээ болох юм тийм. Ямар ямар хүмүүс мэдээж одоо шалгаруулах юм бол. За хугацаа нь гэвэл 3 сарын 11-ээс 20-ны хооронд байгаа. За тэгээд шалгаруулалт нь болохоор аймгийн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөөлөл, тэгээ хүний эрхийн үндэсний комиссийн ажилтан, за тэгээ нийгмийн бодлогын хэлтсийн ажилтан, тэгээд аймгийн хууль эрх зүйн мэрэгжилтэн, тэгээд ихтэй сургуулиудын маань утга уран зохиолын багш нар төлөөлөлгээд ийм хүмүүс шалгаруулна. Тэгээд уралдааны маань шагналлахор 1-р байр гээд өргөмжлөл 100 мянган төгрөг, 2-р байр нь өргөмжлөлтөө 80 мянган төгрөг, 3-р байр нь өргөмжлөлтөө 50 мянган төгрөгний юм тус шагналын самтай байгаа. Энэ одоо хөгжлийн бэрхшээлтэй охид эмэгтэйчүүдийн эрх
За эсвэл бичлэгийн уралдааны талаараас илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл одоо иргэд маань ямар утсаар холбогдох боломжтой юм бэлээ? За энэ талаар мэдээлхийг хүсвэл 85 75 77 55 99 79 18 96 тэгээ манай хуулийн зөвлөх 9937 7283 гэсэн утсаар мэдээлэл авч байна. Мөн энэ бидний эрхтэй холбоотой энэ зөвлөлүүдийг Монголын Тэрэнцэртийн Иргэдийн Үндэсний холбооны пэйж хуудасалн Тархуул аймгийн Тэрэнцэртийн Иргэдийн холбоо гэсэн пэйж хуудасуудаар оруулаад ерөнхийдөө нөгөө хөшлөм бэрхшээлтэй иргэдийн эрх тэгээд бидний дундаа хийгддэг ажлуудын манд талаар мэдээллүүд байгаа. Тэгээд нэрхүүдийн талаар мэдээлэл авъя гэвэл ер нь тэр пэйж хуудасруудаар ороод мэдээлэл авах боломжтой. Дээрх одоо утсуудаар иргэд маань ерхэд бас холбогдож илүү дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой байгаа. Тэгээ мөн бас одоо эсээ бичгээ эсээгээ одоо бичсэн иргэд маань хаана одоо бичлэгээ авчиж өгөх юм болоо? Эсээгээ бичсэн оюутнууд маань өөрсдөө сургуулийн нийгмийн ажилтнанд юм уу энэ доор хуцаар нөгөө холбогдоод бас хургуулж болно. За баярлалаа танд. За баярлалаа. Тодорхойлох арилжаа маань энэ түрүүд өндөрлөж байна. Бидэнтэй хамт эсэргүүцэх та бүхэндээ баярлалаа.